Өнөөдөр манайд бас гоё гоё аниа нар ирсэн байна. Тэ, гоё гоё аниа нар байна. Хаа яа. Би нэг сүүлийн үед нэг аниа нарт аймар дуртай болоод байгаа. Чиг шиг биш ээ өө. Батлагдаад байгаа зан чинь. Амжилттай яваа эр хүний хойно эмэгтэй хүн байдаг уу? Үгүй. Амжилттай яваа эр хүний хойно эгчмэд бүсгүй байдаг байхгүй. Та нар түүхээ судал. Батмөнх Даян хааны эхнэр хэн билээ? Мандухай Цэцэн хатан. Тэгээ ийм жоохон бацааныг чинь ингээд хаан болгоцсон байгаа байхгүй. Зөвлөлт холбоот улсын Алла Пугачова. Бод бод бод. Гоё аниа нар те. Алла Пугачова яасан бэ гэхлээр тэ Филипп Киркоров гэдэг жоохон бацааныг юу лээ тэр бүр рок попын бүр од болгосон заяа. Одоо галкин дээр ажиллаж байгаа. Тэ од болох гээд. Та нар Монголд үз. Манай Бархүү ах. Одоо бүр алж штэ. Олон улсад ярих юм бол бүр аймар байгаа заяа. Францын ерөнхийлөгч Эммануэль Макроны эхнэр өөрөөс нь 25 эгч. Харин тий 25 эгч. Бүр бага ангийнх нь багш штэ. Аймар байгаа штэ. Бага ангийнх нь багштайгаа гэрлэчихсэн. Тэгээ ерөнхийлөгч болоод байна. Удахгүй сонгуул ойртоод байна. Аниа нараа. Тэгээ би бол аниа нараа сонгохгүй өөрсдөө алалц. Тэ. Би нэг ерөнхийлөгч мөрөнхийлөгчөөс томрохгүй зүгээр нэг СӨХ-ийн дарга болж идэх байна. Тэ. Тэгээд гайгүй нэг нь ярьчихна үст тэ. Миний утас 99 19. Би энэ утсаа аймар олон удаа залгасан байхгүй тайзан дээрээс. Тэнц залгадаггүй над руу тэ. Үгүй нэг залгасан. Залгасан байхгүй. Авсан чинь нэг эрэгтэй хүн өө авчихсан шааж ийн гэж.